Өнгөрөгч бим гарагт охины замыг гэрэлтүүлж олон мянган эжнэр зул асааж түүний замыг гэрэлтүүллээ. Сэтгэл зүрхээр нэгцэн иргэдийн төлөөлөл талба дээр тайвнаар үзэл бодлоо илэрхийлсэн юм. Хүүхдийн хин нэгний гарын шүүс болсныхан дараа биш. Эцэг их хоёр мөн хороо хэсгийн цагдаа нар бүгд хүүхдийн эрхийг хамгаалахын тулд ямар хариуцлага хүлээх ёстойг тов тодорхой тусгасан хууль өнөөдөр манад хэрэгтэй байна. Энэ талаар хүүхдийн эрхийн тухай дөрвөн хууль яригдсаар байна. Хин хамгаалах үйлчлэгийг үзүүлэх юм бэ? Энэ тодорхой үгүй байснаас боллоо. Хин хариуцлага үүрэх юм бэ? Өнөөдөр хуулинд засаг дарга нар юуг нь үүрэх юм бэ? Ийм учраас бол тэр бүх хуулийг бид нар зэрэг тавьж байгаа давхардуулахгүйгээр ажлын ачааллын ч бай, санкцуудын ч бай, тэр одоо бүх үүрэг хариуцлагуудыг давхцуулахгүй тулд бид нар тодорхой болгохын тулд энэ дөрвөн хуулийг дэлгэж тавьж байгаа хамт явах ёстой гэсэн ийм шаардлагыг бол тавих гэж байна. Хүүхэд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэл эзрэх хууль, хүүхдийн эрхийн хууль гэх мэт дараах дөрвөн хуулийг батлах ёстой гэж байна. Заавал тус тустай хуулиуд байх шаардлагатай. Гэхдээ засгийн газраас хэд хэдэн хуульчдын баг гаргаж амьдралаас хол зөрүүтэй тунхаг маягийн хууль гаргавал хэрэг байхгүй гэдгийг тэрээр санаалсан. Иймээс олон нийтийн төлөөлөлтөд хүүхдийн эрх зөрчигдсэн асуудалтай тулж ажилладаг хүмүүсийг хуульд оролцуулах ёстой гэсэн юм. Хамтарч ажилласаа. Бидний үгийг сонсоосоо. Бити мэдэмгэрсэн хідэн хуульчдад энэ асуудлыг хийж гэнэ гэж бити таглаасаа олон нийтээр хилцүүлээсэ. Тэр дундаа энэ мэрэгжлийн байгууллагуудын саналыг маш удаан хугацаанд аваасан. Энэ тэр ажлын хэсэгтээ энэ төлөөллийг оролцуулаасаа нээлттэй хилцүүлэх байх ёстой. Энэ бол ганц хүний асуудал биш ээ. Нийт ард түмэн эцэг эхтэй хүүхд тулгын асуудлаа. Талба дээр цуглсан олон мянган хүмүүс хий нэгний хүүхэд ийм зовлон дахиж бити үзээсэй гэж хүсэж байгаа. Ташрам сануулхад иргэд та бүхэн хүүхдийн эрх зөрчигдөж байгаа тухайн мэдээллийг цагдаагийн 102, хүчирхийллийн эсрэг 107, хүүхдийн эрхийн 108 гэсэн дугааруудад хандаж мэдээлэх ёстой. Ингэснээр та хий нэг хүүхдийн амьнас эрүүл мэндийг аварч байгаа. Хүүхэд хүчирхийлэлгүй нийгэмд амьдарч сурч боловсрох хэрэгтэй. Сэний мэдээнд энэ биш, Отгон Батар.